Şargılcuğut tuin bozun narın zuvar oj, şardordun büsşik engirip yegin çimdik, şabitir tatsın mongolin holon eliz, zagan şuğuyt gavan hemsiglin kın goydigo. Goy hangan zengir nutag, gurun büsin saykhın nutag, amini törsün nutag, amin zayani ölgü nutga. Монгол улсын арслан багмийн аюушийн мэндэлсний 100 жил, доктор профессор Сономын Лусвандынгийн мэндэлсний 90 жил, Баянхунгар аймаг үүсгэн байгуулагдсны 80 жилийн ойн баяр наадам, Хангайн бүсийн хурдад эрхэм та бүхнийг өрлөцсөн эрхийг урьж байна. Дэгшэн баяр наадам 2022 оны 7 дугаар сарын 29, 30, 31-ний өдрүүдэд Номгон хайрхны бэл үеийн голын хөвөнө Дуурсхын цэнхэр хөндөд болох гэж байна. Баяр наадмын ерөнхий зохион байгуулагч Баянхунгар аймгийн иргэдийн төлөөлөгчдийн хурал, засаг даргаын тамган газар, нутгийн зөвлөл. Баянхунгар аймаг үүсгэн байгуулагдсны 80 жилийн дэгшөөн баяр наадамд та бүхэн сайхан наадаарай.